намайг инхтэй гэдэг. Тэгээд ерөнхийдөө бол хүмүүс бол ковер дуулдаг гэдгээр багсаа мэддэг байх гэж би бодчихیں۔ Одоо би 20 настай. Тэгээд санхүүдийн зөвхөн сургалт 2 дугаар курс аятай. Одоохондоо бол яг дуу ковер гэдэг зүйлээс бол жоохон хөндөрцөн явж байгаа. Ерөнхийдөө жоохон ингээл хичээл ном гээл тэгэл ажил мэргэжлээсээ шалтгаалал. Би бол ер нь бүр багасаа 4 5 настайгаасаа дуулдуулсан л та цэцэрлэгт байхдаа ингээл бүх тэмцээнд ингээл оролцоод дуулаад бүжиг дуу юм уу гээл тэ шүлэг юу ч тийм ингээл бүх тэмцээнд оролцоод явчихдагс. Тэгэл тэрнээс хойш ерөнхийдөө ингээл дуулдаг явсаар агаад л ингээл яг 2013 14 оны үед ковер хийгээд тэгэл явсан даа. Би өөр анх зүгээр ганцаараа ингээл нэг гадаад мадаад дуунуудыг дуулдгуулсан багтай. Тэгээд гайгүй юм байна гэд нэг амьд хөгжмийн хамтлагт орж ирсэн. Тэгээд тэр хамтлагийнхаа гитарчтай нэг 2-3 дуун дээр хамтарч ажиллаж ирсэн. Тэгээд тэрнээс хойш бол тийм ковер дээр нэг ажиллаг. Тийм яг мэрэгжлийн тийм дууланд бол нэг ч удаа явж үзэж байгаагүй. Тэгээл өөрөө л ингээд гэртээ ингээл орилт болол явж идэг. Тэгж явж байгаа л нэг ковер ингээл санаандгүй байдлаар дуртай дуугаа арай нэг жоохон өөр маягаар ингээл дуулал тэр үеэрээс хүмүүсээс нэлээх хандлт авчихсан л та. Тэгэл тэрэнд жоохон ингээл урамшаал дахиад нэг нэлийн хэдэн ковер хийчихсэн. Тэгээд тэрнээс хойш ингээл оюутан маятан болол эрхлэр жоохон цаг зав баг болол тэгээд яг цаг цаг зарцуулгаж жоохон хэцүү болсон л та. Тэгээд сүүлд ингээл ганц хоёроор ингээл нэг киноны дуу дуулаад одоо бас нэг би брендинг нэг хосуудад зориулсан нэг тийм дуун дээр ажиллаж байгаа. Тэгээд утахгүй бас гарах бах. Voice-ыг ер нь бол баг болж байгаа гэдэг нэг юмэр хальт сонсгоо нэг яг хизээ бүртгэл явагдаж байгаа. Шалгуулт хийж олж байгаа гэдэг ер нь бол нэг юмэр ачаал бүгд л өгөөч анхаарал өгөх болох төр тэгээд амралцсан гэж бодоагүй явчихсан үгүйсэн. Яг ингээд сая сүүл ингээд тоглолтуудын нэг номеруудын ингээд үзсэн чинь ингээд яг бүр орохч байсан юм шиг санагдал. Тиймэр хүн мэдэрч төрсөн л та. Яг сэтгэлээсээ дуулахар ингээд гоё ингээд хамаг асуудал байхгүй болж байгаа юм шиг гоё би хөнгөрж байгаа юм шиг нэг тийм мэдэрч төрдөө шүү. Яг ингээд амар стресстэй үед бол дуу дуулахар ингээд бүх юм ингээд мартагдаал. Яг чим ингээд цаанаас л тэр дуу дуулах тэр ертөнцийн цаанаа тийм аюу гоё. Би ер нь бол аюу олон төрлийн гэж сонсдог. Тэгэл тухайн байдлаас шалтгаалал джаз, блюз тэгэл ерөнхийдөө ер нь бол тийм удаан темпний дуу нь ер нь сонсох туфта да. Одоо хэдийгээр ингээд сурвал соёлгээл ингээд дуу муугаа дуулахгүй байгаа ч гэсэн одоо ингээд зав чөлөө цаг ингээд гардаг юм бол ингээд буцаад дуугаа дуулах гэдэг тийм хүсэл тийм үрмэлцэл бол маш их байдаг. Тэгээд хэзээ ч ер нь алдаад болохоор ирэхгүй.